Одоогоос 50 жилийн өмнө 1963 онд ЮНЕСКОгийн Монголын үндэсний комисс байгуулагдсан түүхтэй. Тус комисс 1963 онд бүгд найрамдах Монгол Ард Улсын сайд нарын зөвлөлийн тогтоолоор гадаад явдлын яамны дэргэд байгуулагдсанаас хойш Монгол Улс ЮНЕСКОгийн хамтын ажиллагааг соёл боловсрол, шинжлэх ухаан, мэдээлэл, харилцаа холбооны салбарт хөгжүүлэхэд гол үүргийг гүйцэтгэж ирсэн нэр хүндтэй байгууллага юм. ЮНЕСКОгийн Монголын үндэсний комисс байгуулагдсаны түүхтэй он хүрээнд ЮНЕСКО ба Монгол Улс эрдэм шинжилгээний баг хурал боллоо. Мөн 50 жилийн түүхэн гэрэл зургийн үзэсгэлэн болон ЮНЕСКОгоос шагналыг хүртсэн гар урлалын батламжит бүтээгдэхүүн болох эсгийн урлалын үзэсгэлэн, Монгол уран бичлэгийн үзэсгэлэн ойн баярын арга хэмжээний үеэр төлөвлөсөн юм. Түүнчлэн Монгол улсаас ЮНЕСКОд бүртгүүлсэн хөөми, уртын дуу, цуур, туйл хайлах урлагийн тоглолтыг ардын авьяастнууд сонирхууллаа. Энэхүү ойн арга хэмжээг Монголын үндэсний үйлдвэрлэгч MCS Coca-Cola компани ивент тэтгэж, Монгол өв соёлоо хүндэтгэн оролцсон юм. Мянган жилийн түүхтэй дэлхийн соёлт ард түмний нэг болох монголчуудын бүтээсэн гайхамшигт өв соёл дэлхийд танигдхад ЮНЕСКОгийн дэмжлэг маш их үүрэг гүйцэтгэдэг юм. Хосгүй нандин өв соёлыг хамгаалах нь монголчуудын үүрэг, мөн дэлхийн бусад улсын өмнө хүлээсэн томоохон хариуцлага билээ. ЮНЕСКОгийн 30 орчим конвенцийн 10-т нь манай улс элсэн орсон байдаг юм. Манай улсын овст нуурын айс ав газар, орхны хөндийн соёлын дурсгалт газар, Монгол Алтай нуурын хадны зураг зэрэг нь ЮНЕСКОгийн дэлхийн өвд бүртгэгдсэн байдгаас гадна ЮНЕСКОгийн бит бус үеийн жагсаалтад Монголын гайхамшигт урлагийн төрлүүд олноор бичигдсэн байдаг билээ.